YOLO. Энэ үгийн утгыг мэдэх үү? You only live once буюу ганц олдох амьдралдаа харамсах зүйлгүйгээр зөв замналаар сэтгэл хангалуун өнгөрүүлье гэсэн үг юм. YOLO цэг сайт өсвөрийн залуус та бүгдэд урам авч тэмүүлж, хүсч мөрөөдөх, хүслээ биелүүлэхэд чинь туслахаар цахим ертөнцөд хөл тавьж байна. YOLO цэг сайтын хүслийн жагсаалт. Мөрөөдөл, зорилгодоо тэмүүлж, түүгээрээ нэгдэж, өмнө тавьсан зорилготой залуус бүрийн байх ёстой талбар. Хүслээ бич, зорилгодоо тэмүүл. YOLO цэг сайтын онлайн дэлгүүр. Залуусын сүүлийн үеийн хувцас загварын чиг хандлагад нийцсэн онцгой содон бүтээгдэхүүн, гоёл чимэглэл, өдөр тутмын хэрэглээний бараа бүтээгдэхүүнийг худалдан авч хүссэн газараа хүргүүлнэ. YOLO цэг сайтын мэдээ. Сурмаар, мэдмээр, асуумаар, сонирхмоор, бас гайхуулмаар мэдээ мэдээллийг зураг, видео, текст хэлбэрээр хүлээн аваарай. Залуу насыг дуу хөгжим, кино үзвэргүйгээр төсөөлшгүй. Тиймээс 7 хоног тутам шинэчлэгдэх билбордын шилдэг 10, кино ертөнцийн шилдэг 10, K-pop хөгжмийн ертөнцийн шилдэг 10, Монгол дууны шилдэг 10 жагсаалтуудыг YOLO цэг сайтад багтаалаа. Хаана юу болж байна? Чөлөөт цагаа үр бүтээлтэй өнгөрүүлэх боломжтой үйл явдлыг сар бүр мэдээлнэ. Мөн санжаа бөглөж өөрийн болон өрөөлийн төлөвийг сонирхож болно. Энэ бол YOLO цэг. Чи нэгдсэн үү?.